гэдгэн төсвийг тойрсон том хулгай эдэг эсхээ манай улсын их хурл дотор байна. Засгийн газраас өргөн барьсан энэ төслийг төсвийн байнгын ороо наашин цаашин болгохдаг юм байна. Тэгээ энэ улсын их хурлын гишүүд төсвийн байнгын орооноос их хамааралтай. Бараг тэр хүний улс төрийн хувь заяа дахин сонгох хэсэх, тойрогтой нэг жоохон юм хийж чадах хэсэх. Бүх асуудлыг төсвийн байнгын ороо базаа суулждаг. Адилхан гишүүд шүү дээ. Яхараа юм давуу ирхийдэлдэг. Нэг нь хүн нэг нь нохоо болж ингэж байх хэвээр. Бидний энэ төлөвлөгөө баримт бичиг хилцэж байгаа чи утгагүй байдалд ороод одоо хүмүүс манай гişүү зарим ч одоо сонирхохгүй бараг формальны юм гэж үздэг болж байна шүү дээ. Тоом гэхэд 33.2 тэрбум доллар гэдэг өнөөдрийн ханшаар бодох юм бол 100 гаран одоо их найт төгрөгийн одоо нийт Монгол улсын өөр явж байна шүү дээ. Тэгэд нэг хэсэг чи одоо Монгол нэг хүн төрсөн хүүхэд бол 15 сая төгрөний өртэй гэж бас шаудажсэн цаг бий дээ. Одоо яг энүүгээр бодох юм бол 31 сая төгрөгийн өртэй болцсон явж байна шүү дээ. Ард түмнээсээ одоо улс төрийн дэмжлэг авахын тулд бид нэр халамжийн бодлого хэтрхий автахаар болцсон. Тэгээ тэрнээсээ ухарч чадахгүй болчихсон. Тэгээ энэ хэдий их найдаар яригддаг. Тэгээ энэ дээр хамгийн гол дуурах хэвээр юм бол сангийн ам шүү. Ерөөсөө яаралтай над халамжийн бодлого ард түмэндээ ойлгууллаад бид нар зээл аваад өрөөр өгж байгаамаа гэдгийг хэлж зогсоохгүй бол Монгол ор өрөнд ороод тэгээ одоогийн Шри-Ланк хэнтэр шиг асуудал үүсээд ингээд одоо тусгаар тогтмол ганхаж эдийн засгийн хувьд ганхаж эхлэх шүү.